Монгол улсын хэмжээнд соёлын бит бус өвийг ур чадварын өндөр төвшөнд тээж байгаа 102 иргэн байна. Эдгээр иргэдийн дийлэнх нь ахмад насты юм. Тиймээс соёлын яамнаас өвлөн уламжлагчдыг бүртгэлжүүлэх, нээж илрүүлэх судалгааны баг ажиллаулж эхэлжээ. Манай улсад 2019 оны байдлаар 279 өвийг төлөөллийн жагсаалтад 83 өвийг яаралтай хамгаалах шаардлагатай өвийн жагсаалтад бүртгэжээ. Харин 11,000 гаруй өвлөн уламжлагч бүртгэгдснээс 100 гаруй нь ур чадварын өндөр түвшинд өвлөн уламжлагч байна гэх тоо мэдээлэл гарсан байна. Соёлын бит бус өв нь өвлөн уламжлагчгүйгээр удаан оршин тогтнох боломжгүй. Тиймээс залуучууд өөрсдийн санаачлагаар ахмад өвлөн уламжлагчтаас суралцахгүй бол ур чадварын өндөр түвшинд уламжлагч ховордож байгааг хэлж байна. Одоо яг биелгээгээр дагнаад сүүлийн 4 жил би өөрө судалгаа хийж байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд 6 ястны ойролцоогоор 40 орчим биелгээ байгаа. А Монгол улсын хэмжээнд ур чадварын өндөр түвшинд өвсөн соёлын бит бус өвийг өвлөн уламжлагчийн 10% нь биелэгч нар байдаг. 102 өвлөн уламжлагч. Одоо тэр 102 хүний хэрэв 10% нь 12 хүн хэрэв биелэгчдэр бүртгэгдсэн бол тэр 12 хүний одоо миний мэтгэр тал нь бурхны оронд очсон. Тал нь одоо өөрсдөх насны чамаар явж байгаа. Тэгэхээр энэ өндөр өвсөн өвлөн уламжлагч нараас залуу бид нар маш хурдан хугацаанд энэ мэдээллүүдийг одоо энэ бүхэл боломжоор авч үлдэхгүй бол эдрээс цаашаа яг тэр язур мөн чанараар бид нарт ойлгуулж энийг түүхийн ярьж өг, энийг бид нарт үлдээж чадах тийм хүмүүс бол ховор. Соёлын бит бус өвөөд тухайн өвийг уламжлагчийг хамгаалах нь үндэсний хэмжээний асуудал юм а. Соёлын бит бус өвөөрөө улс үндэсний уламжлалт түүх соёлыг тээж байдаг чухал өв гэж мэрэгжилтнүүд үздэг. Энд соёлын яам үйл ажиллагааны хүрээнд өвлөн уламжлагчдыг бүртгэх, баримтжуулах, нээж илрүүлэх чиглэлээр орон нутагт судалгааны баг ажиллаж байгаа юм байна.